За сайн байцгаана уу. За ингээд өмнөх дугааруудаар бол software wallet буюу одоо зөвлөн wallet, hardware буюу одоо хату одоо төрөвч гэж одоо маш олон одоо ярьж исэн. За манай одоо цуврал хичээлүүд дээр манай одоо танхимын хичээлүүд дээр ч хүртэл одоо дурдж исэн. За тэгэхээр бидний хувьд бол application буюу одоо гар утсаараа үздэг нь бол мэдээж хэрэг hardware software wallet байдаг болвол за hardware wallet гэж яг юу юм бэ гэдэг талаар за энэ нэг энэ ямар төхөөрөмж байдаг талаар бол энэ одоо бол unboxing хийгээд та бүхэндээ одоо танилцуулж байна. За тэгэхээр миний хувьд бол энэ Trezor гэдэг wallet-ийг бол сонгодог. За тэгээд энэ wallet-ийг за захиалаа. За энэ дотор одоо энэ hardware буюу одоо хату төрөвшин дотор юу байдаг талаар одоо энэ unbox-оор бол үзүүлэх гэж байна. За тэгэхээр хамгийн түрүүнд та бүхэн бол мэдээч хэрэг wallet бол авах хэрэгтэй, захиалах хэрэгтэй тийм. Гэхдээ Trezor маань бол хоёр загвартай байгаа, том жижиг гээд. За миний хувьд бол энэ T загварыг нь бол авсан байна. Энэ удаагийн хичээл дээр. За тэгээд мэдээч хэрэг энэ маань бол гадаадаас захиалах хэрэгтэй болно. Америкт байдаг, эсвэл бол одоо Европоос ч юм уу ингээд Азиас ч юм уу ингээд захиалаад болж байгаа. За тэгэхээр Монголын хувьд бол одоо захиалгаар ирэхээр одоо нэгсэндээ гар дамжиж ирнэ гэсэн үгтэй. Тэгэхээр гар дамжиж ирнэ гэдэг маань бол нөгөө энэ маань hardware wallet болохоор энэ дээрх бүх одоо нэгсэндээ төрөвчтэй. Тэгэхээр та төрөвчөнд байгаа мэдээллийг одоо бас алдахгүйнд бол нэгсэндээ та бүх одоо өөрөө авсан coin-уудаа энэ дээр одоо ингээд хадгалах болохоор энийх аюулгүй байдлыг бол маш сайн хангах хэрэгтэй. За тэгэхээр хэрвээ хүмүүсээс захиалуулж авсан бол тухайн хүмүүс маань одоо ямар нэгэн байдлаар энийг хонгоолгоод эсвэл бол одоо нөгөө seed буюу одоо public болон private key гэдэг ярьж байгаа тийм тэр хичээлүүдийг ба нүцсэн байх байх тийм. За тэгэхээр бол public key нь бол одоо тань дээр одоо хүмүүс биткойн илгээдэг бол private key нь бол одоо нэгсэнтэй таны энэ бүх мэдээллийг хадгалдаг одоо түлхүүр үг байгаа. За тэгэхээр энийг алдахгүй тулд энийг одоо хэрвээ гадаадаас захиалж авсан бол энэний одоо бүрэн бүтэн байдал нь ямар байна гэдгийг бол сайн шалгах хэрэгтэй. За тэгэхээр Treasury-ийн хувьд бол энэ дээр ингээд hologram байгаа. Тэгээ энэ hologram нь болохоор яг үнэхээр Treasury-ийн өөрөх нөхсөн одоо цаанаас одоо энэ Satoshi Labi-ийн одоо яасан hologram байна уу? Эсвэл бол одоо хүмүүс наасан байна уу гэдэг энэ наалтууд энэ маш сайн хад ажиглах хэрэгтэй. За тэгээд тэгж бэж одоо энэ маань бол одоо ямар нэгэн байдлаар хүмүүс онгоолгож үзээгүй юм байна. За энэ нэгэн доо нөгөө private key seed нь бол одоо аваагүй гэсэн үгтэй. Тэгэхээр энийг бол эхлээд хамгийн түрүүнд одоо шалгаж үзэх хэрэгтэй. Энэ хэрвээ энэ одоо лац юм уу эсвэл гадны одоо энэ гэлгаруудтай ирдэг байгаа тийм. Энэ гэлгарууд нь одоо ямар нэгэн байдлаар одоо хэрвээ нэгтц онгоцсон байх юм бол тэрнэр бол одоо өөрийнхөө coin-уудаа буюу Bitcoin ч юм уу Ethereum ч юм уу олон төрлийн coin-уудаа бол хадгалах бол аюултай нэгсэн тоо тэр coin-ыг бол одоо таны тэр seed keyword-ыг бол key-г одоо авчихсан бол одоо энэ дээр байгаа төрөвчөнд байгаа мэдээлэлүүд чинь бол хүмүүс сулгалах боломжтой гэсэн. Тэгэхээр бол гар дамжиж ерөөсөө хатуу төрөвч бол хүмүүсээс авч болохгүй. За хэрвээ авсан тохиолдолд бол энэ аюулгүй байдлын энэ лацын тэмдэг нь бол маш сайн харах хэрэгтэй. Лац дээр ямар нэгэн асуудал үүсэхгүй байх ёстой. За мөн гадаадаас хэрэг авсан тохиолдолд бол ингэж чинь за хүмүүс Монголоос авсан байх юм бол хизээч одоо онгорхоо одоо юу гэдгийг зүгээр ингээд гадаа байж байгаа юуг бол авч болохгүй гэдэг дахин сануулмаар байна. За ингээд миний хувьд бол за энэ hologram бол ямар нэгэн байдлаар бол асуудалгүй байна гэж үзээд за ингээд онгоолгоё. За онгоолгоход бол мэдээч хэрэг энэ нь бол баталгаатай болохоор давхар энэ дээр наалт хийсэн байдаг. За наалтыг нь авчихъя. За ингээд нэгэсэнтэй бол маш сайн баталгаатай байна уу гэдгийг нь бол сайн болох, сайн харах хэрэгтэй л гэсэн үг. За ингээд за онгоолгоод үцэх юм бол за хайрцаг маань байгаа байна. За хайрцагнаас гадна за энэ Trezor wallet маань бол энэ дээр байж байна. За ингээд ийм жижиг код нэгэсэнтэй флашер хуу зүйл байдаг юм байна. За энэ хуулгыг нь бол хаваадахыг. За энэ флашер хуу юм. Хоёр конфтаа. Яа миний бодвол тим бодвол энэ бол та бүхэндээ танилцуулъя. За энэгээр USB-гээр бол компьютер руу залгаад activate буюу одоо энийг итгэжүүлнэ гэсэн үг. За нэгсэн дээр энэ нь шинэ юм байна. За ийм USB залгуур ирнэ. За энэ залгуур нь бол энэ дээрээ залгаад за ингээд компьютертэй залгана гэсэн үг.
За энд бол өөр одоо юу гэдэг вэ гэхээр бол өөр бол за юм наалтууд ирд юм байна. За энэ бол мэдээж хэлэх нөгөө Apple-тай адилхан нөгөө promotion буюу одоо сурчлагын наалтууд юм байт юм байна. А за тэгээд бас энэ нэг юу вэ? За энэнийг бол нөгөө эндээс нь гогцоолоод за ингээд авч явах арай хялбар алдахгүй гэсэн маягийн юм бас юм гогцоо байт юм байна. За за тэгээд хамгийн чухал нь бол энэ цаас байгаа. За энэ цаасан дээр юу авах вэ гэхээр бол та өөрийнхөө одоо seed keyword буюу одоо анхны удаа энэ одоо энэ wallet буюу төрөвчөө залгаад итгэжүүлэхээр бол танд бол 24 ширхэг одоо юм нөгөө keyword өгнө буюу одоо тэр нууц түлхүүр өгнө гэсэн үг. За энэ түлхүүр өгье бол хинт ч хийлж болохгүй. За энэ дээр бол одоо нэг нэгээр нь одоо ингэ бичээд 1 2 3 4 5 гэт ингээд 24 ширхэг ингээд эн дээр баруун талд нь дарсаар байгаа гэнгээ бүгдийг бичдэг байгаа. За тэгээд бас пин буюу одоо бас пин хийж болдог давхар хамгаалт гэсэн үг тий. За ингээд энэ бичсэн 24 юм seed keyword бол одоо таны одоо хамгийн чухлын чухал зүйл байна. Энийг бол маш сайн хадгалж явахгүй бол нэгэн тоо энэ маань бол таны одоо нэвтрэх одоо буцааж сэргийх одоо код гэсэн. За энэ сэргийх кодын талаар бол та бүхэн бол манай нөгөө хичээлүүд дээр бол харсан байгаа хаа. За тэгээд энийг ингээд өөрийнхөө нэг газар бол хадгална. Маш сайн газар хадгална. Хэрвээ ямар нэгэн байдлаар энэ төрөвчөнд ирэх одоо энэ маань усанд орчих гэж юм уу эсвэл хугалдаг ч юм уу эсвэл ингээд эвдэрч ингээд алга болсон тохиолдолд нэгсэн доо энэ маань байхгүй болчлоо ч гэсэн одоо энэ энд байгаа seed keyword-ээр үү seed хөрөнгө энэ үгүүдээрээ буцаагаад шинэ одоо юм трезерийг авах ч юм уу эсвэл энэ трезертэй одоо compatible гэдэг буюу одоо тохиромж тохирдог одоо софтвер болох ч юм уу өөр wallet бол одоо өөрийнхөө биткойн болон өөр coin-уудыг бол одоо яаж болдог байгаа шилжүүлж болдог байгаа. Тэгэхээр бол нэгсэндээ та нэгсэндээ энийг алсгүй хийчлээ гэдэг ч юм уу ямар нэгэн байдлаар алдчихлаа гэд энэ дээр байгаа keyword маань тань дээр байж байгаа юм бол та бүх таны бүх мэдээлэл маань бол баталгаатай байдгаа гэсэн нэгэтний санаа юм аа. За ингээд энэ дэр бол бас гарын авлага байна тий. За юу яаж одоо коннект хийх вэ гэсэн зүйлүүд байна. За тэгэхээр бол хамгийн чухал нь бол нэгэсэн доо трейзер дээр бол одоо энийг эхлээд хийгээд активейт хийгээд за тэгээд тэрэн дээрээс хамгийн чухал нь энэ seed одоо үгүүдээ бичиж аваад энийг маш сайн одоо сэбэнтэй ч гэдэг юм бол одоо маш нэгэн газар одоо хадгална гэсэн үг. Энийг олж авсан хүн бол одоо таны бүх энэ дээр байгаа койныг өөр юмлоо одоо импорт хийгээд авчиж болно гэсэн санаа юм байна. За тэгэхээр энийг бас сайн хадгална. Энүүгээр бол та өдөр бүлгийн одоо гүйлгээгээ хийх юм уу? Энэ дээр бол хадгална гэсэн үг. За тэгэхээр хардвер болоод буюу одоо хатуу төрөвч гэдэг юм аа нэг шинэ ийм зүйл байдаг бахан байна. За энэ дээр бол та бүх одоо өөрийн одоо биткойн юм уу? Өөр бусад койнуудаа бол хадгалах боломжтой. За ингээд хадгалаад, за хадгална гэдэг маань нэгэсэн доо та биржийн wallet-оос энэ хатуу wallet-ло бол одоо дамжуулаад хийнэ. Тэгээд энэ дээр бол хадгална гэсэн. За биржийн wallet байлаа гэж одоо биржийн wallet-оос энэ илүүгээ хадгалахын тулд мэдээж хилдэг. Нөгөө transaction fee буюу одоо нөгөө гүйлгээний одоо шинтгэлээ төлж ийж энэ дээр хадгална тий. За эндээсээ бас буцаагаад одоо бирж лөө ч юм уу өөр хүмүүс лөө явуулахад бол биржээс юм уу эндээс бол маш хямдханаар одоо гүйлгээ хийдэг байгаа. Гүйлгээний шимтгэл нь бол бас маш хямдхан байдаг. Тэгээд яа тэгэхээр та өөрийнхөө одоо өөрийнхөө wallet-аас одоо өөр wallet руу ч юм уу өөр газар руу явуулж болохоор хямдхан байдаг байгаа. За тэгэхээр миний хувьд бол одоо энэ Trezor wallet origin-ыг бол одоо танилцууллаа. За тэгээд Trezor.io start гэдгээр ороод авсан wallet бол одоо итгэжүүлдэг байх нь байна. За тэгээд хамгийн чухал нь бол энэ нэгдүгээрт нь энэ seed keyword байжих нь байна. Энийг бол маш сайн хадгалах нь байна. За энэ дээр бол та өдөр тутмынхаа гүйлгээ юм эсвэл хадгаламж энэ дээр хийдэг байх нь байна. За тэгээд мэдээж хэрэг хадгалж байна гэдэг маань бол энэ маань бол хатуу дөрөж гэдэг нь бол та бол бүх өөрийнхөө аюулгүй байдлыг бол та өөрөө хангаад ингээд хадгалах юм байна. За хэрвээ Монголд энэ маань худалдаалдаг болохоо гадаадаа судалдаж авдаг болохоор худалдаж авахтаа бол ингээ хуу хүнээс бол эдэс зүгээр ингээ ийм юм бол худалдаж авчруулж өгч болохгүй байх нь байна. Яагаад гэхээр энийг маань итгэжүүлээд уншуулаад тэр нөгөө seed гэдэг байгаа нөгөө 24 keyword-ыг энэ дээр ч юм уу өөр нэгэн цаасан дээр ингээ бичиж авчихсан хүмүүс байх юм бол тэдний маань бол одоо нэгсэн доо
таны мэдээллийг хадгалж байна. Авчлаа, хулгайлчлаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр заавал ийм хайрцагтай наавна. А мөн хайрцагны битүүмж нь ямар сайн байна уу? Одоо ямар нэгэн битүүмж алдаагүй байна уу гэдэг бол маш сайн судлах хэрэгтэй шүү гэж та бүхэндээ зөвлөхөр байна. За ингээд энэ удаагийн unboxing одоо сувралаар бол биткойны хадгалдаг одоо wallet-ийн Treasure wallet буюу хатуу төрөвч гэж юу юм бэ гэдэг талаар бол та бүхэндээ тайлбарлаа. За ингээд анхаарал тавьсан явдал баярлаа. Манай хуудсыг дагаарай. Манай одоо Facebook-ээр болон манай одоо вебсайт хувцас зэг юмнаар ороод одоо биткойн болон бос сургалтуудыг маань бас сонирхорой гэж та бүхэндээ хэлье. За ингээд баяртай.